Өнөөдөр биш үү, амар том хүн холбогдсон над руу хувьчилж утсаар шууд миний утсыг зүгээр заалгаж орж ирэнгүүтээ за чи ахыгаа зүгээр ингээ хайгаад болоод үзээдэх гэ. Би үзсэн чи яа, би таныг мэддэг хүн байна гэсэн чи аа за шууд гол юм руугаа оръё. Баярлаа гэж хэлмээр байна чамд. Нэг том нууц ноёд ярьж байгаа шүү дээ, тэ. Би чам зүгээр баярлаа гэж хэлмээр байна. Чи хэн төрүүлж контент хийн, хэн борлуулалт хийн, тэр хүн аална гэж хэлсэн. Баярлаа ахын дөө. Ах чи ах нь яг хэлснээр чи одоо зүгээр хаах шааж байна. Тэгээ дараагийн юм нь юу гэхээр бид нар ийм том их гээд, ийм их гээд, ийм их гээд байна. Энэ юм дээр хамтармаар. Тэгэхээр би зүгээр хараа, энийг ерөөсөө би өнгөрөх гэж хэлж байгаа шүү. Би ерөөсөө өнгөрөх гэж хэлж байгаа. Би таад юу хэлэх гээд байна гэхээр зүгээр боломж байгаа. AI дээр, контентн дээр, бизнес дээр маш их боломж байгаа. А ямар хүн бизнес хийдэг хийдгүй юм бэ гэж зүгээр ингээд хэрэлдээ суугаад байгаа байхгүй бид нар. Ямар хүн бизнес хийдэг, бизнес хийдгүй. Би бизнес хийх хүн биш шүү дээ гэл. Ойлгож байна уу, те? Би бизнес хийх ямар шаардлага байхгүй юм шүү. Манайх удмаараа бизнес хийгээгүй шүү дээ. Би одоо манай аавч бизнес хийгээгүй, ээж бизнес хийгээгүй, эмээч бизнес хийгээгүй, өөч бизнес хийгээгүй. Тэгэхээр би угсаа бизнес хийхгүй. Ингээ байгаад байгаа байхгүй. Буюу ингээд өөрийнхөө тархийг төгжчээд байна шүү дээ. Би юу ч сонсомооргүй байна. Би зүгээр ингэсээр байгаа л өгөхмээр байна гэдэг шүү дээ. Тэгсэн чинь хүн өөрчлөгдөж болоод байна шүү дээ. Зүгээр л чихээ жоохон онгоолоод энэ хүн яг юу яриад байгаа ингэ сонсноо. Зүгээр зүгээр нэг код оролдоод үзье. Оролдоход харж байна үр дүнг нь.